Түрк гэх ухтууны гарал үсгийн талаар та бүхэндээ чухал мэдээлэл хүргэж байна. Энийг хүргэхийн тулд бол энэ Түрк төрийг, энэ Түрк аймгийг байгуулсан Ашнаа ов гэж байгаа. Энэ Ашнаа овгийн дээдс нь хэн байсан? Хаанаас гарал үүсэлтэй юм бэ? Энэ тухай их сурвалж дэх мэдээллийг та бүхэнтэй уншиж хүргье. За, Түрк төрийг байгуулагч Ашнаа овгийн дээдэс Абангу овогтой Хүннүгийн хойно орших суу алсыг байгуулсан. Хүннүгийн хойно орших суу алсыг байгуулсан. За, суу улсын гол аймаг нь Афаншүү, Жаншүү голын дунд оршино гэж байгаа. За, дунд орны судлаачд бол Афаншүүгийн бол энэ Абакан гол гэдгийг бол тооцсон байгаа. За, Чаншүү нь бол энэ Инисей гол. За, гол овг нь бол одоо энэ улаанаар байгаа Чигүү овг. Энэ Абакан Инисей голын дунд оршин. Нийтдээ бол суу улс гэж байгаа. Бусад аймагуд нь энэ Саяаны улсаар оршино гэж байгаа шүү. Тэгэхээр энэ Суа улс бол өнөөгийн Хакаас баруунасаа за яг манай хойтолд байгаа Тува эднэрийн дээдс нь юм байна. Эдгээр хаашаач яваагүй хаанаач ирээгүй хүмүүсээ. За, Апанбугийн хойч Ухаан мунхаг Апанчвэ мэтээс аймаг нь Мөхөв сүлд нь Чон гэж гарсан байгаа шүү. За, энэ мэдээллийг биднээс ихэд боловсруулахад ингэж байгаа. Энэ чинь маш том мэдээлэл гарч ирж байгаа. Энэ юу гэхээр бол Хүннүгийн хойно гэдэг нь бол нийтийн онцолоос урддах 1-р зууны дундаас 2-р зууны ихэнх гэдэг тоо гарч ирж байна. Яагаад энэ тоо гарч ирж байна вэ гэхээр бол энэ Семацен гэдэг энэ дунд орны түүхийн эцэг энэ түүхэн тэмдэглэл номонд ингэж бичсэн байна. Модонгоос өмнөхийг бид нар мэдэхгүй. Модонгоос хойш хин юу болсныг бол бид нар мэдж байгаа учраас та бүхэндээ маш нарийн дэлгэж бичиж өгөө гэсэн баггүй. Тэгэхээр энэ бол яагаад нийтийн он тооллоос 2-р 3-р зуун гэхээр бол энэний урд нь бол Модон бол Умбрын бүх улс аймагуудыг бол нэгтгэхэд өөртөө нэгтгээд тэгээд мянгатлаад зуутлаад хүн амын босоо барилт хийсэн. Тийм үү? Нийтийн он тооллын 50-р оноос эхэлж энэ өмнөд Хүннүгийн 9 аймаг тусгаарлаж өмнөд Хүннү болоод умартаага муудалцаад умарт нь өмнөд Хүннүгээ эзлэх үед бол энэ хань усыг дагаж авсан байгаа шүү. Тэгэхээр энэ бол хизээ болсон бэ гэхэд бол Хүннү сулраад Хүннү 2 хуваагдсан байхад бол энэ боллоо гэдэг тоо гарч ирж байгаа. За, Абакан Инисей мөрөн бол Ашаашаад ангар мөрөнтэй нийлдэг юм аа. Тэгээ. За, эднүсийн гарал үүсэл бол ерөөсөө л яг манай энэ ус аймгийн Чанга арагшаа мөн баруун хоошоо гэж тодорхойлно гэж байгаа. За, ингээд дараагийнхаа самбарлаа орцгоё.